Улсын их хурлын дарга, эрхэм гишүүдээ, Монгол Улсын их хурлын гишүүн Уу Утганбаяр нарын 8 гишүүдээс 2025 оны 7 дугаар сарын 9-ний өдөр Монгол Улсын их хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлцгээс хэлэлцүүлгийг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 30 дугаар зүйлийн 35-ын 8 дахь хэсэг заасны дагуу төрийн байгуулалтын байнгын хороо 2025 оны 12 дугаар сарын 9-ний өдрийн хуралдаанаар явууллаа. Байнгын хорооны хуралдаанд хууль санаачлагч Улсын их хурлын гишүүн Уу Утганбаяр хуулийн төслийг танилцуулахдаа аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчөөр сонгогдох, цаашлаад төлөөлөгчөөр ажиллах хүсэл сонирхолтой иргэдийн тоо буурсан. Одоо ажиллаж байгаа иргэдийн төлөөлөгч нар төлөөлөгчийн бүрэн эрхийн хугацаа дууссан мөч дахин сонгогдохоор нэр дэвшихгүй байх. Мөн бүрэн эрхийн хугацаа дуусахаас өмнө төлөөлөгчөөс огцрох хүсэлтээ илэрхийлэх явдал цөөнгүй гарах болсон. Төдийгүй улсын хэмжээнд ажиллах боловсон хүчний тоо хэмжээ эрс буурч, төрийн бүх шатны байгууллага, төсвийн болон орон нутгийн өмчит компани, аж ахуйн нэгж байгууллагад ажиллах хүний нөөцийн дутагдал орон нутгийн түвшинд бодиттой үүсч байгаа нь тус хуулийн төслийг боловсруулах үндслэл болсныг дурдсан болно. Төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлцгээс хэлэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Г. Уян хишиг, Эс Сулбахаар, Ц. Сандаг учир нар асуулт асууж хариулт авлаа. Түүнчлэн Улсын хурлын гишүүн Эс Сулбахаар хуулийн төслийг дэмжиж байгаагаа илэрхийлээд улсын хэмжээнд 330 суманд хүн ам боддоор цөөрч хүү элгэний зохион байгуулалтын хэлбэртэй болсон энэ үед иргэдийн төлөөлөгч төрийн захиргааны албан агч байх зохистой хувийг нухацтай ярилцах нь зүйтэй талаар Улсын хурлын гишүүн Ж. Батардын орон нутагт иргэдийн хурлыг чадваржуулж хурлын шийдвэр гаргах чадвар сайжирдаг, шатлан дэвших боломжийг нэмэгдүүлдэг уг зохицуултыг үзэл баримтлалын хувьд дэмжиж буйгаа илэрхийлээд цаашид төрийн албан агч төрийн албанаас гарч орон нутгийн сонгуульд өрсөлдөн сонгодоогүй тохиолдолд төрийн албанд буцаж ажиллах боломжийг судлан үзэх нь зүйтэй талаар Улсын хурлын гишүүн Б. Баярбаатар уг төслийг дэмжихийн зэрэгцээ цаашид төрийн албаны тухай хууль болон аймаг, нийслэл, сум, дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуулийн холбогдох зохицуултыг нийцүүлэх, түүнчлэн орон нутагт ялвартай байдлыг үүсгэж буй төрийн хэмнэлтийн тухай хуулийг эргэж харах нь зүйтэй талаар Улсын хурлын гишүүн Ц. Идэрбат аймаг, нийслэл, сум, дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн тодорхой хувь нь төрийн захиргааны албан агч байж болох бодит хэрэгцээ шаардлага толомдож байгаа талаар тус тул тус төслийг дэмжихээ илэрхийлж цаашид төрийн албаны тухай хуулийн холбогдох зохицуултын нийслэлийг хангах нь зүйтэй талаар тус тус саналаа илэрхийлсэн болно. Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 30 дугаар зүйлийн 35-ын 8 дахь хэсэгт заасны дагуу Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэх хэсэг талаар санал хураалт явуулахад байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олох хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэхийг дэмжсэн боллоо. Улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлэлцэх хэсэг асуудал арах төрийн байгуулалтын байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхэнд хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа. Улсын хурлын гишүүд байнгын орооны санал дүгнэлт